Амдуртаа сам буцагсдоо дахиад хуурдахгүй. Монголын ард түмэн. Монгол ардын намын шин засгийн газар амлалтнаасаа ухарч ард түмнээ хуурч байгаа баримт нэг. Монгол ардын нам эмч багш нарын нийгмийн амьдралын гол хөшүүрэг ирээдүйн баталгаа болсон тэтгэмжийн мөнгнөөс хулгайлах бодлогыг хэрэгжүүлэхээр зэхэж байна. Төрийн залгамж халаа болон өнөөг хүртэл олгогцоор ирсэн эмч багш нар тэтгэвэртэй гарахтаа авдаг 36 сарын тэтгэмжийг 1-12 сар болгон бууруулахар тэтгэж байна. Энэ 36 сараа энэ 17-ны төсөвдэр өөрчлөөд өөрөөр хэлэх юм бол одоо энэ 17-ны төсвийн жилээс эхлээд энэ 36 хүртэлх тэтгэмж олох асуудлыг бол тухайн харьяасан одоо яам мэддэг шахуу болох гэж байгаа юм шиг байна. Засгийн газар нь мэддэг болох гэж байна шүү дээ. 36 байх уу, 1 байх уу гэдэг бол засгийн газрын асуудал болох юм. А ер нь бол Монгол улсын хуулиар хуульчлна гэдэг бол энэ бол маш том баталгаа байдаг. Засгийн газар шилжүүлчих юм бол засгийн газар өөртөө байгаа мөнгөндөө тааруулаад өгдөг. Тэгэхээр одоо тухайн байгууллагын дээр бол янз бүрийн асуудал гарч болно. Үзмжийн асуудал бол ч өөрөө. Өөрөөр хэлэх юм бол энүүнд өгөөд байх. Энүүнд 5 сар өгч, энүүнд 10 сараар өгч, энүүнд 20 сараар өгч. Энэ бол тэр тэгш ус байдлыг бий болгоно. Маш их хил амтай болно. Насаараа салбартаа ажилласан эмч багш нар тэтгэвэртэй гарахдаа үндсэн цалингийнхаа дундуурчтай тэнцэх хэмжээний нэг удаагийн буцалтгүй тусламж 36 сарын тэтгэмж болох 27 орчим сая төгрөгийг авдаг байсан. Тэгвэл одоо Монгол Ардын намын шийдвэрээр 1-12 сарын тэтгэмж буюу ердөө 800 сая төгрөг авдаг болох бодлогыг хэрэгжүүлэхээр зэхэж байна. Одоо энэ 36 сар чинь бол хуульчлагдчихсан учраас урд жил нь бүх тэтгэврт гарах хүмүүсийн нэр усыг тогтоогоод төсөв дээр мөнгөө суулгаад баталчдаг учраас ямар ч асуудалгүй хэрэгжчихсэн юм шүү дээ. Магадгүй 1-12 сараасаа ч ухрах гэж байгаа юм байна шүү дээ. Нэгээс одоо өөрөө хэлэх юм бол тэр байгууллага нь мэдж өгнө гэх юм бол засгийн газар бол энэ мөнгийг өгөхгүй хуулиар олгодог мөнгө гэдэг бол баталгаатай мөнгө гэдэг шүү дээ. Тэр талаас нь би асуудалд хандчих. Эмч багш нарын нийгмийн баталгаа болсон 36 сарын тэтгэмжийн мөнгийг Монгол Ардын нам Луйвардан авах бодлого хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаад салбарын ажилтнууд шүүмжлэлтэй хандаж байна. Тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлнэ гэж амласан Монгол Ардын нам амлалтнаасаа буцаж ард түмнээ хуурч байгаад эмч багш нар бухимдаж байна. 30 жил эрүүл мэндийн салбар зүтгэлээ тэтгэмжийн маань одоо ингээд 10 сарын 1-ээс тэтгэмж тэтгэвэртэй гарах гэж ирсэн. Тэгээ нэг байрны урьдчилгаа хийгээд хүүхдийн цалингийн юугаар байр авъя да гэж нэг бодож ирсэн 20 м квадрат тэрийг авч чадахгүй хүрхнийгээд мэлмэртлээ уйлаад гарч ирсэн. Бодит байдал ерөөсөө л юм. Тэгэхээр эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнууд авж байгаа өнөөдрийн цалин бол 350-аас 580 мянган төгрөгийн хооронд цалин авч байгаа. Энэ цалингаар хоригдлол үүсгэх одоо хадгаламж бий болгох байрны урьдчилгаа хийх хаус барих урдчилгаа байтугай 8% зээлийн болцлыг ч хангаж чадахгүй байгаа эмч эмнэлгийн ажилтнууд их олон бий. Гэтэл өнөөдөр өндөр цалинтай 30 сая төгрөний цалин авч байгаа төрийн өндөр албан тушаалтнууд, төрийн өмч компаниудын захирлуудын цалин тань чадахгүй хулчихын чад. Одоо өнөөдөр хамгийн бага цалинтай улс бусад улс оронд бол хамгийн өндөр цалинтай эмч эмнэлгийн ажилтнууд байдаг. Манай улсад бол хамгийн дор. Зүгээр нэг үйлчлэгчээс бага цалин өнөөдөр өгчөөд тэгээд кармарун гард урж байгаа бол болиоч ичээч. Ягаад гэвэл би 25 жил тасралтгүй ажиллаж ич энэ тэтгэмжийг авна. Энэ тэтгэмжийг авснараа тодорхой хэмжээгээр өөрийнхөө нийгмийн асуудлыг шийдвэрлэнэ гэсэн ийм зорилттойгоор хүлээж идэг. Тэгээд эннийхээ төлөө бас ажиллаж байдаг учраас энэ залгамж төрийн бодлого тасалдаж ингэж өршлөгдөж байгаа явдалд бол олон багш нар, олон эмч нар бол бас энийг дургуутж байгаа. Ягаад гэвэл энэний төлөө өдр шөнөгүй нойр холгүй олон мянган хүүхдтэй, олон мянган өвчтөнтэй ингэж норм хэтрүүлж ажиллаж исэн хүмүүс өнөөдөр одоо жишээлбэл би одоо ингэж эрэгчл бараг тэтгэвэртэй гарах гэж байна шүү дээ. Тэгээд одоо энэ мөнгө авах гэсэн хүлээлттэй байдаг. Гэтэл ийм шийдвэр гаргаж байгаад бол үнэхээр харамсалтай байна. Энэ бол олон хүний эрх ашгийг хөндсөн шийдвэр болно. Тэр яалаа гэж хуучин олгодог байснараа 36 сарын зэрэг олох хэрэгтэй шүү дээ. Бидний чинь аягүй хүнд нөхцөл ажиллаж байгаа шүү дээ. Багш эмч нар чинь. Насаараа ажиллаж байгаад нэг хэдэн цаас авахын үедэн дээр зэрүүг хасаад яах. Удаа нэг үгээр хэлвэл багш эмч нар чинь урд хормогоо хойтон хормогоо нөхөө явуулж шүү дээ. Цалингийн хооронд. Тэр амжиргаа бол эрдээс илт харагдж байгаа юм чи. Тийм учраас иргэний хувьд бол би явшарахгүй л гэж ярина. Цалин тэтгэвэр тэтгэмжийг үе шаттай нэмэгдүүлэх.
төрийн албан хаагчдын салин үе шаттай нэмэгдүүлж Монгол Ардын намын сонгуулийн өрийн хөтөлбөрөө. Ийм өстө утгагүй юм. Тэтгэл гаргахад авдаг байсан 36 сарын цалин болох 25 сая төгрөгийг шинэ засгийн газар боловсчлаа. Хааны нөгөө цалин үс тогтмол нэмнэ гэсэн амлалт үндэ бол хэдий ядарсан эмч багш цагдаа цэргийнхний кармал бол гараад урж байгаа хэрэг шүү дээ. Харин тийм ээ. Манай хүн бол одоо насар цагдаагийн байгууллагат ажилласан. Одоо бол бөөн өөр бай. 36 сарынхан тэтгэмжийг 1-12 сар болгож бууруулсан байна энэ засгийн газар. Нэгээс гэж байгаа юм чинь аягүй бол 1 сарын тэтгэмж өгөөл амын хаах биз. Яасан төр яасан бодлогогүй юм хийдгийг амлсан амлалтандаа хүрхэд яадгийг ёстой мохоо. Амлалтаасаа буцахстой дахиад хуурдахгүй. Монголын ард түмэн. Үнийг хэлэхэд ингэж хуурдагдсан та гомдталтай байна уу? Ер нь тэгээд энэ шин төр засагч нь ард түмнээ дарамтлаад эхэллээ шүү дээ. Төрийн дарамтаас түмний өмөр нь ард түмэн нам. Монгол Ардын намын амлалтыг иргэн сааны тэд цалин тэтгэвэр тэтгэмжийг үе шаттай нэмэгдүүлнэ гэж ард түмэндээ амласан. Гэтэл өнөөдөр тэд эдийн засгийн хямрал гэсэн халхавчаар далайлган улсын тэргүүлэх салбар болох эрүүл мэнд боловсролын салбарын албан хаагчдын халаас руу өнгөж байна. Ямар ч улс орон бол энэ нийгмийн хамгааллын асуудлыг бол ухардаггүй. Урагшаал явдаг. Зүгээр шулуухан нийгмийн нөгөө хилчгэд бол их хурл биш засгийн шийддэг болгож яана гэдэг бол энэ бол зүгээр л хуурчж байгаа шүү. Тэм учраас одоо өргөн бариад хэлцэх гээд байгаа энэ төсвийн хуулинда тухайн яам тамгын газрын шийддэг болгочих юм бол энэ бол маш том ухралт бол. 8 сард ерөнхий сайд эмнэлгийн удирдлагуудтай уулзсан. Түүнээр үйлдвэрчний эвлэлээ төлөөлөн миний хувьд энэ тэтгэмжийг битгий буулгаасаа гэдэг зориуд хэлсэн. Ерөнхий сайд бол өнөөдөр та бүхэнтэй уулзаж та бүхний үгийг сонсож байгаа маань бид нар мөрийн хөтөлбөртөө юуг оруулах вэ гэдэг санааг чинь авж байгаа маа гэсэн сайхан тийм үгийг хэлжсэн боловч өнөөдөр энэ хэлж ярьж байгаа үгнээсээ буцаж байгаа нь үнэхээр хэцүү байна. Өнөөдөр эмнэлгийн ажилчид дунджаар 500 сая төгрөгийн цалин авдаг. Цалингаас цалинд өрнөөс өрний хооронд бүх ажилчдын 80-90% зээлтэй байдаг. Зээлээ төлөөд өнөөдрийнхөөс маргаашаага зогооч л амьдарч байгаа учраас энэ тэтгэмжийг буулгана гэдгийг бол эрс эсэргүүцэж байна. Бага цалин аваад хамгийн хүнд хүчээр ажил хийж байгаа эмч багш нарын нийгмийн асуудал, доктор сурчлалтай байх нөхцөлийн хангасд ийм уу шв. Одоо бол тэтгэвэртэй гарын ерөөсөө багшийн ажиллаа болий, эмчийн ажиллаа болий, сүвлэгч аа болий гэдэг юмнасаа бол нэлээд хөндөрсөн шв. Ягаад гэвэл ер нь бол одоо 25-аас дээш жил ажиллах юм бол би ийм тэтгэмж авах болоод байгаамаа. Энэ тэтгэмжээ авчээж одоо би ер нь бол ажиллаа дуусгая гэдэг нэг тийм хүсэл тэмүүлэл хичнээн цалин багтаач гэсэн тэр хүнд сэтгэлд нь бүр зүрхэнд нь оршоод байгаа байхгүй. Салбартаа олон жил үр бүтээлтэй ажилласан эмч багш нар өндөр насны тэтгэвэртэй гарахта ажилласан жилээсээ хамааран 36 сарын цалинтай тэнцэх мөнгөнд тэтгэмжийг нэг удаа авдаг байсан бол одоо тэд бүрэн авч чадахгүй хүрээд байна. Үүний балгаар хөдөөг зорих эмч багш нар хоордож салбарын хүний нөөцийн бодлого чанар хүртээмж муудах эрсдэл дагуулна. Энэ бол Монгол Ардын намын амлалтаасаа ухарч ард түмнээ хуурч байгаа хамгийн ихний баримт. Амлалтаасаа буцахстой дахиад хуурдахгүй. Монголын ард түмэн. Цалин тэтгэвэр тэтгэмжийг үе шаттай нэмэгдүүлж, төрийн албан хаагчдын цалин үе шаттай нэмэгдүүлж, Монгол Ардын намын сонгуулийн өрийн хөтөлбөрөө. Ийм өстө утгагүй юм. Тэтгэвэр гаргахад авдаг байсан 36 сарын цалин болох 25 сая төгрөгийг шинэ засгийн газар боловсчлаа. Хааны нөгөө цалин үс тогтмол нэмнэ гэсэн амлалт үндэ бол хэдий ядарсан эмч багш цагдаа цэргийнхний кармал бол гараад урж байгаа хэрэг шүү. Харин тийм ээ. Манай хүн бол одоо насар цагдаагийн байгууллагат ажилласан. Одоо бол бөөн өөр бай. 36 сарынхан тэтгэмжийг 1-12 сар болгож бууруулсан байна энэ засгийн газар. Нэгээс гэж байгаа юм чинь аягүй бол 1 сарын тэтгэмж өгөөл амын хаах биз. Яасан төр яасан бодлогогүй юм хийдгийг амлсан амлалтандаа хүрхэд яадгийг ёстой мохоо. Амлалтаасаа буцахстой дахиад хуурдахгүй. Монголын ард түмэн. Үнийг хэлэхэд ингэж хуурдагдсан та гомдталтай байна уу? Ер нь тэгээд энэ шин төр засагч нь ард түмнээ дарамтлаад эхэллээ шүү дээ. Төрийн дарамтаас түмний өмөр нь ард түмэн нам.